гэр бүл хөдөлмөрийн хамгааллын холбоотой асуулт байдаг. Холбоогүй хэсгийг асууч гэдэг үлээ бусад юмдаас нь. За нэгдүгээрт энэ нэг хамтын сан гэд хуулинд байдаг нийт цалингийн сангийнхаа 3%-ийг тавих ёстой. Төр хувийн хвшлэгөө. Гэсэн чинь манай төрийн байгууллагч ерөөс энийгээ байгуулдаг юм байна. Өөрөөр хэлбэл ахмадуудаа зориулаад ахмадын тухай хуулийн дагуу нийт цалингийн сангийнхаа 3%-ийг бол одоо тавьж зарцуулах ёстой гэдэг. Сая нэг чуулган хийх гэсэн хөрхийн ахмадууд баг өөрсдөөсөө зарим мөнгө гаргалаа шүү дээ. Тэгээ сая ингээ харсан чинь хурал зөвлөгөөний чинь харсан чинь 163 тэрбум төгрөг зарцуулсан гэж идэг. Одоо яг сонсоход бол жоохон ичмэр юм харагдаж байна л дээ. Уул нь тэр сан байгаад ингээд явуул юу байдгийг гэж. Тийм ч тэр ахмадын санг байгуулах тал дээр одоо яг хэн хариуцж байна? Засгийн газар хэрэглэх газар хариуцж байна уу? Яаж байна вэ? Энэ тал дээр аудитын дүгнэлт гарсан. Тэ? Энэ тал дээр тодорхой бас ямар хариу авсан бэ? Хийсэн бэ гэдгийг асууя. За 9% цомгтгол гээд хийсэн. Төрүүжил. За энд одоо яг ямар хүмүүс одоо чөлөөлөгдсөн бэ? Хөдөө гадаа сураг сонсон чи хөөрхийн хүмүүс сумын төвийн 27 ажилтны нэг харуул манай чижүүр нь тэдэн л голцуул одоо тайрагдсан юм шиг байна лээ. Тийм учраас энэ 9% цомгтлоос хичнээн хүн халагдсан яасан бэ? Би бол ер нь бол энэ цомгтгийг бас тэгштгэж бүгдийг авах шийдэж буруу гэж үзэж байгаа. Одоо тэгээ цаашдаа яг яаж байгаа вэ гэдгийг асууя. 3 дугаарт ажлаас халагдсан хүмүүсийн зардлын асуудал байдаг. Манай ажлуудлын даатгалын сан хүрхээ байсан. Нэг хүн хурж ирээд баахан одоо тэгээ офторон сольдог. Энэ дээр хэдэн төгрөг гаргаж байгаа вэ? Нийгмийн даатгалын сангаас төрийн байгууллагуудаас халагдсан хичнээн төгрөг гарсан бай. Хэн төлөх вэ? За 3 дугаарт за манай төрийн өмчтөнд хичнээн машин байна вэ? Тэрийг тодорхой хэлж өгөөч. За тендерийн асуудал дээр одоо буцаан таталт нэлээд олон асуудал гарсан байна. Арай хийж нэг юм төсөвдөр нэг жижиг сажиг юм оруулаад өгсөн. Тэгээд сумынхан төсөөгч буцаан татчихын тендер тавьсан юм чи буцаан татчих. Зарим нь бүр одоо албаар тэгдэг гэж. Албаар компани өрсөлдөөж гомдол гаргуулж байгаа буцаан татуулах ажиллагааг хийдэг. Эсвэл буцаан татах нь хүртэл одоо нөгөө талдаа гомдол гаргасан хүмүүс нь ханштай байдаг ч гэх юм одоо ийм зүйлийг одоо битүү ярьж байна. Энэ тал дээр одоо хариулт өгөөч. Энд дээр тэгслэх юм одоо юу байгаа юм бэ гэж. Энэ зүйлийг бол асуумаар байна. За хөдөө орон нутгад дээр бас зарим газрууд дээр явж байгаа ашиглалтын зардал гэдээ хасаа хийчихсэн бөө өрөнд байх юм. Тэгээ сүүлд нь энийг асуухаар яасан бэ гэхээр багш эмчнэрийн цалин нэмэгдэхээр нь сургуулийнх нь халаалтын зардал мардал одоо тэр уурын цухныхын зардлуудыг хасчихсан гэдэг. Энэ тал дээр одоо хариулт өгөөч. Нот гишүүн асуулаа ажилгүйдлийн сан дээр бид нар энэ өнгөрсөн оноос гаргаад төрийн албаны одоо энэ цомгтголын асуудлыг ярьсан. За 9% буюу нийтдээ 14400 иргэнийг одоо 9%-д өргөх юм бол цомгтголд оруулах хэрэгтэй байсан. 7800 орчим одоо төрийн албаагч цомгтгдсан байх ёстой. За бидний ажилгүйдлийн одоо энэ тэтгэмжийн сан маань дутагдлын бас нэг одоо үзүүлэлт нь бол энэ. Бид нар 2025 онд 90 орчим тэрбум төгрөг төвлөрсөн хүрээгүй 11 сараас тасалдaltaй байсан. За 2026-ны улсын төсөвдөр бид нар 192 тэрбум төгрөгийг ажилгүйдлийн одоо сан дээр тавьж өгсөн. Гэхдээ бид нар үүнийг дагуулад ажилгүйдлийн энэ одоо сангаас зөв бусаар байдаг юм. Зохиомлоор одоо ажилгүйдлийн тэтгэмж авдаг байдал дээр бид нар журмыг өөрчилж байгаа. За өмнө нь бол ажилгүйдлийн сангаас тэтгэмж авах эрх нь үүсэхдээ 9 хүртэл сар ажилласан байх ёстой 76 хоногтой тэнцэх одоо өдрийн цалин авсан байх ёстой гэдгийг жоохон чангруулж өгч байгаа. Яагаад гэвэл за төрийн албанаас халагдсан иргэд аргагүй. Нөгөө талдаа хувийн хвшлтэр байдаг чинь бусад салбарууд дээр зохиомлоор одоо хоног хугацаагаа гүйцэтгэдэг. За тэтгэмж авсан мөртлөө тухайн байгууллагада хэвээрээ ажиллаад байдаг маш олон тохиолдолд бүртгэгдсэн. 192 тэрбум төгрөгийг зөвхөн ажилгүйдлийн одоо тэтгэмжийг өгж яана гэж та боддоо. Бид нар энэ дээр тодорхой хэмжээний одоо арга хэмжээ авах хэрэгтэй. За энэ хүрээнд бид нар 9 сар гэдгийг 12 сар 76 хоног гэдгийг бид нар 55 хоног дээр ацарч байгаа. За хэрвээ өөрийнхөө өсөлтөөр одоо ажлаас халагдсан бол арай өөр нөхцөл бас үйлчлэнэ. Өөрийнхөө өсөлтөөр халагчаад бид нар энэ ажилгүй байх хугацааны л одоо тэтгэмжийг өгч байгаа болохоос биш өөрийнхөө өсөлтийг бичиж шийдчихэл тэтгэмж чинь бас багагүй мөнгө байдаг 55 орчим 76 орчим хоногийн одоо хоногтой тэнцэх цалин шүү дээ. Тийм учраас бид нар энэ ажилгүйдлийн сангийнхаа алдагдлыг бууруулах хүрээнд бид нар журмаа хүртэл өөрчилж байгаа. Эрдэнэт гишүүн тодруулъя. За би яг нийт ажилгүйдлийн сангаас илүүтэй төрийн албанаас хичнээн хаалгадваа.
Энээс одоо бас эн чинь нэг талаас хүн халахад амарх нөгөө талд нь чинь санд очиж ачаал үзүүлнэ. Тэгээд төрийн байгууллагуудаас аль яамдаас хичнээн хүн яаж халагдсан бэ? Энд чинь нэг ажилгүйдлийн даатгал чинь хамгийн том үүрэг гүйцэтгэхэд байгаа байхгүй юу? Энийг би тодорхойлж асуумаар байгаа. Тэр ахмадын сантай холбоотой юмыг бас хариулаад өгчөөрэй. Нэмээд асуухад Абукар сайдаас асуухад хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн даатгалын сан бол их үлдэгдэлтэй мөнгө байгаад байна гэдэг. Энэ бол хадгалдаг сан биш шүү дээ. Маш их осол аваарууд гараад байгаа. Энийг хадгалж зарцуулахгүй авч үлдсэн чинь төлөө хичнээн хүн амь насаа эрүүл мэндэ хохирвоо. Тэгээ одоо орж ирж байгаа хуулийн дээр болохоор одоо тэр том уулуурхан компаниудын төлдөг тэр шимтгэлийг бууруулчих гэдэг ингээд аваад ороод ирдэг. Тийм учраас энэ даатгалын сантай холбоотой хэдэн төгрөг зарцуулсан бэ? Юунд зарцуулсан бэ гэж би асуумаар байна. Хөдөлмөрийн аюулгүй байдлаар эрүүл ахуйн дээр. За, хариулъя. Зааж дийсэг 4 номерын микрофон. Эрдэнэт гишүүний асуултанд хариулъя сангийн манар. За 2024 онтой харьцуулаад үзэхэд төрийн албан агчдын тоо нийт 226.8 мянга байснаас 213.6 мянга болж нийтдээ 13.2 мянгаар яг төрийн албан агчдын тоо бол буурсан байна. Энэ бол яг манай төрийн сан дээр явдаг цалингийн сангаар цалин авч байгаа ажил албан агчдын тоо байгаа. За, түрүүн Дорчамд гишүүнээс асуулт асуусан. Дорчамд гишүүн. За, зөв. Одоо ингээд худалдаа авах ажиллагаанд оролцлоо гэхэд 20 компани орлоо гэхэд нэг нь шалгардаг, 19 нь гомддог. Тэгээ гомдлих гардаг. Үнэн. Тэгээ гомдлын хугацаа нь болохоор ажлын 10 хоногт шийдвэрлэдэг. За, ингээд ирэхлээр тэг гэрээ байгуулах үе шат гэдэг ингээд явахлаар товар хаяж 45 хоног бол хэрэгтэй болдгоо. Тэн дээр шалгаруулалт нь бол нээлттэй явдаг 30 хоногор гээд. Тэгэхээр энэ дээр бол ингээд асуудал бол үүсдэг. Гэхдээ үр дүн бол гарч байгаа шүү Эрдэнэт гишүүнэ. Юу вэ гэхээр 2025 оноос өмнө бол 2 тендерийн нэг нь бүтлгүй болдог байсан. 50%. Гэхдээ одоо бол 85% бүтэлтэй болж байгаа. Тэгээд 25 онд бол 535.9 тэрбум төгрөгийн 129 төсөл арга хэмжээнд бүтлгүй болж байсан бол 26 онд 221-ээс 69 л гээд үр дүн ингээд гараад яваад байгаа. Аль болох бид Гүйцэж хариулъя. тэгэхээр улсын төсөв батлагдсан бол батлагдсан даруйд нь яамдууд руу за тэгээ холбогдох төсвийн эрх захирагч нар руу халан бичиг явуулаад за тэгээ холбогдох ажлын даалгавар болон зураг төслийг нь яаралтай ирүүлээ гэсэн арга хэмжээ аваад тэгээ худалдаа авах ажиллагаа ерөөсөө л 1 сарын 1-ээс эхлээ явуулчихж байгаа шин. Тэгээ маш одоо зохион байгуулалт шуурхаа явуулдаг. Худалдаа авах ажиллагааг бид нар 100% явуулж байгаа. Харин гэрээ байгуулах процесс нэг 10-аас 15% хийгдэхгүй явж байгаа нь бол энэ гомдлоор байдгаа. Тэгээд энэ хуулийн төсөл бас одоо өргөн барихад бэлэн болцсон байгаа. Манай сайн зураг гишүүн бүхий нэр хүү гишүүд. Энэ хуулийн төсөлтөөр бол та хувьд бас саналаа өгөөд явах нь зөв баха. Баярлалаа. За, Абукар гишүүн. Нэмж хариулъя. Үйлдвэрлэлийн осол мэрэгжлээс шалтгаалсан өвчний даатгалын сангийн зориулалтыг хуулиар заагаад өгчихсөн байгаа. За 9 төрлийн зориулалтаар бид нар гаргах ёстой. Нэгдүгээр хөдөлмөрийн чадвар алдсны дэтгэр болгох, тэжээгч алдсны дэтгэр, хөдөлмөрийн чадвар төр алдсны тэтгэмж, нэг удаагийн болон сар бүрийн нөхөн төлбөр, даатгалын сангийн хууль заасан удирдлага үйл ажиллагааны зардын санхүүжлэх гэх зэрэг 9 одоо зориулалт байгаа. За бид нар хөдөлмөрийн аюулгүй байдлын тухай хуулиа боловсруулад улсын хурлд өргөн мэдүүлсэн байгаа. За энэ нь одоо энэхүү хуулиар бид нар одоо осол гарцсны дараа биш гарахаас өмнө урьдчилан сэргийлэх тал руу чиглэсэн үйл ажиллагаануудыг илүүтэй одоо тусгаж өгсөн. За үйлдвэрлэлийн ослын тоо бол төдийлөн айхтар буурж өгөхгүй байна. Янз бүрийн хэлбэрээр бусад салбарын одоо хариуцах ёстой асуудал хүртэл үйлдвэрлэлийн осол мэд харагддаг тохиолдлууд их бий. Тийм учраас маш тодорхой болгоод энэ сангийн зориултыг бид нар илүүтэй урьдчилан сэргийлэх рүү чиглүүлнэ. За хамгийн одоо үлдэгдэлтэй үлддэг сангийн энэ нэг За, Эрдэнэт гишүүн тодруулъя. Хуулийн тийм зүйлүүд бол бий. Гэхдээ яг нэнийг хэлэхэд энэ дээр хуулийнх нь манай төсөв дээр 0.5 нийт зардлынхаа 0.5-ыг аюулгүй байдал зарцуулна гэж байгаа байхгүй. Сая одоо тэр нүхэнд нэг хүүхэд унаал өглөө. Улс орондоо яриад одоо тэрний буруу, энэний буруу гэж ингэ явж.
уулуурхуугаас асар их мөнгө орж ирдэг. Энд эргээд хүнийх нь аюулгүй байдал, орчин тойрных нь аюулгүй байдал бид нар хөрөнгө зарахгүй байгаа байхгүй. Бага мөнгөнд төгжигдсэн, хадгалахаас өөр байдаггүй, хуулинд нь байх гацсан. Одоо яг оруулж ирж байгаа нь бол сайн тэр нийгмийн даатгалын хуулинд зарим нэг юм нээж өгч ин лээ. Нөгөө талдаа энэ уул уурхаагаас орж ирж байгаа энэ өндөр өгөөжтэй байж байгаа алт зэс өндөр үнэтэй байгаа үед нь буцаагаад төлдөг юм бууруулъя гэдэг чинь би бол зарчмын хувьд нийгмийн даатгалын санд хангалттай мөнгө байгаад байгаа мó гэдэг ийм зүйлийг хараад байгаа учраас тодруулж асуугаад байгаа юм л да. Абаки сайд. Гэрэл хөдөлмөрийн нийгмийн хамгааллын яамнаас жил бүрийн 4 сараас эхлээд улс даяар бид нар хөдөлмөрийн аюулгүй байдлыг хангуулах, хөдөлмөрийн аюулгүй байдлын тухай хуулийн хэрэгжилтийг хангуулах, хувийн эрсдэл аж ахуйн нэгжүүдээр очиж энэхүү арга хэмжээгээ танилцуулдаг. Энэ жилийн үед 21 аймаг 40 гаруй сум дээр бид нар хөдөлмөрийн аюулгүй байдлын хангаж ажиллах чиглэлийг үүсэл. Саяхан хагас бүтэн сая өдөр амралтын өдрүүдээр манай яамны үндсэндээ хөдөлмөрийн аюулгүй байдлын албадад тэр чигтээ бүрэн очиж ажиллалаа Өмнөгов аймаг дээр. За яг таны хэлж байгаа зөв. Аж ахуйн нэгжүүд зөвхөн одоо энэ ослын сан гэхээсээ илүү өөрсдөө хөдөлмөрийн аюулгүй байдлаа хангаж ажиллах хэрэгтэй. Сая одоо та хэллээ 3 настай хүүхэд өөд болсон тийм ээ хөдөлмөрийн аюулгүй байдалтай холбоотой л асуудал. Яг олборлолтын талбай дээр 3 настай хүүхдийг одоо жишээлбэл эн чинь насан турш хүртэл одоо хамгаалах хэрэгсэлтэй л явдаг л шүү дээ. Энэ маань нөгөө хуваарь шалгалтуудыг хоригдсан. За бид нар шалгахгүй, бид нар ингэхгүй боломж өгж гэн гэдэг маань энэ. Ахтай зайлшгүй шалгаж одоо сануулж байх үйл ажиллагаа манай төрд бас хэрэгтэй шүү дээ. За үйлдвэрлэлийн ослын зарим сангууд одоо сангууд дээр байдаг зарим зорилтуудыг бид нар яг энэ урьдчилан сэргийлж Пүржийн сайн зэрэг гүшүүн асуулт асууя. За яг энэ жилийн төсвийн гүйцэтгэлийг харахаар нөгөө л асуудлууд